За. За юуны төрөнд манад ирсэн баярлалаа. Тэгээд миний хувцсны өрөө тийш байгаа. Ер нь бол яг хуу ихэвчлэн нэг төрлийн хувцс өмсдөг. Тий. Тий, ихэвчлэн хостол өмсдөг тий. За манай гэр ер нь жоох юм уран зураг ихтэй, уран зураг жоохон сонирхол цуглуулдаг. Эхнэстэйг амт автагаа бас тэгээд зя. Цэцний өрөөтэй маань танилцсан. За угаасаа ингээ харуул миний хувцсны шүүгэнд бол дийлэнхт одоо хослол дам пижак тийм хослын өмднүүд сороочин цамц иймэрхүү эзлэхүүн бол бараг 80% юм уу. Тэгээд ажлын шаардлагаас болоод ерөнхийдөө байнгын л хослол өмсдөг. Хагас битэнсээ өдөр хүртэл аль болох дам пижакийг ч юм уу энгийн байдлаар одоо пижакийг яаж өмсөх талаараа л өмсөхийг хичээдэг. За намайг илэрхийлэх яг брэнд гэхээр бас айгу хэцүү. Би ч өөрөө нөгөө яг хувь хүн болгон өөрийн гэсэн илэрхийлээ гаргаж хүссэн материалаа, хүссэн одоо загвараараа сонгохыг одоо уриалдаг хүн болохоор бас яг нэг брэнд гэж хэлэхэд бол хэцүү. Гэхдээ аль болох яг өөртөө таарсан гоё тохирсон өөрийнхөө хүссэн хослыг сонгохыг бол би яг миний намайг илэрхийлж байгаа бүтээгдэхүүн гэж боддог. Яг зөв Isaiah брендийн хувьд бол бэлэн бүтээгдэхүүн тэрнтэй хамгийн одоо ойр дөхөхүйс бүтээгдэхүүнүүд байдаг. Маш их гар ажиллагаа ихтэй. Материалын хувьд ч илүү классик гэхээс илүү одоо юм шот тод одоо судалтай ч гэдэг юм уу тиймэрхүү бүтээгдэхүүнүүд байдаг болохоор илүү бас намайг илэрхийлдэг болов. Арай дөхдөг юм болов гэж боддог. За энэ миний их дурсамж түүхтэй дам пижак байгаа. Ерөнхийдөө Isaiah-гийн ийм цагаан дөнгөтэй энийг би одоо найз охин тухайн үед найз охиныгоо надтай одоо миний сүт бүсгүй болооч гэж гуйгаад яг одоо сүүн баяраараа өмсөж исэн ийм дам пижак. Тэрнээс хойш баг нэг вэ нөө л өмссөн байх та. За яг хослолыг одоо эрэгтэй хүн нэг 120-30 жил гаруй өмссөн байт юм билээ. Яг эрэгтэй хүний хувцсны шүүгэнд нэгдүгээр нь хамгийн удаж байгаа бүтээгдэхүүн бөгөөд одоо тэрүүгээр эрэгтэй хүнийг одоо хамгийн зөв зохимжтой одоо пропорцны зөв харагдуулдаг бүтээгдэхүүн гэж авч үздэг. Тэр ч утгаараа одоо бизнесийн, банкны салбарын, хуулийн салбарын ч айгүй чухал албан тушаалтай хүмүүс илүү өдөр тутамдаа хослыг өмсөхийг бол зөвлөдөг. Одоо оюуталчин хүнээс асуухад хослол бол хийхэд хамгийн хэцүү бүтээгдэхүүн байдаг байхгүй. Хамгийн хэцүү одоо хувцсыг хослол ойх гэдэг. Тэгэхээр тийм хэцүү бүтээгдэхүүнээр хямдхан байх тусмаа одоо айгу бариу бие дэвтэйхэн биш үү. Тэгтээ хүмүүс нэг тийм буруу ойлголттой байдаг. Хослол амир бие дэвтэйхэн бус гэдэг. Гэтэл нөгөө талд нь одоо 60, 70, 80, 100 жил болцсон энэ алдартай брэндүүд маш олон жилийн туршлагаар энэ эсвэрүүдийн шинжилээд хүн болгоны биед тааж болохгүй сайн чанарын эсвэр гаргаж аваад тэрийг одоо маш чанарын сайн түвшинд ойдог. Одоо гар ойдол гэдэг нь яадаг вэ гэхээр утасны одоо таталтыг хүртэл тохируулснараа биений хөдөлгөөнд хүртэл одоо сунах агших тиймэрхүү нөлөөллийг хүртэл үзүүлдэг байдаг. Тэгэхээр тийм зүйлүүд нь өөрөө бие дэвтэйхэн тухтай. За тэгээд мэдээж хослолтой өмсөж байгаа хүн чинь илүү одоо ажил хэрэг бүтээх гэж хослолоо өмсдөг. Тэгэхээр гой хослол өмсөн ч өөртөө маш ихтэй өөрийнхөө одоо хүсэж байгаа ажлыг бол стейр хүн шиг бүтээж чаддаг гэж бодчих. Тийм учраас айгүй сайн хослол байх ёстой чухал. Хувцлах соёл гэдгийг би бусдыг хүндлэхийн илэрхийлэл гэж айгүй их боддог. Тэгээд хувцлах соёлыг өөр бас юу гэж ойлгодог вэ гэхээр альбом хүнийг тийм хаана хизээ хинтээ юунд одоо яах гэж байгаа вэ гэдэг ийм нэг 5-6 асуултанд асууж иж яг зөв хувцас сонгож өмсөх ёстой юм болов уу гэж боддог. Тэр ч утгаараа одоо хувцлах соёлын хувьд нэг зүйл бас хитрхи баригдах нь бол одоо дими. Тийм болохоор би одоо ингээд миний хувцсыг харах юм бол та маш олон төрлийн пижакууд байгаа. Яг гоо эндээс ингээд хар саарал пижак бол мэдээж айгүй тийм даруухан, энгийн одоо классик байдлыг илэрхийлэн. За саарал дээр улаан шот одоо ийм пижак байж болж ийн илүү жоохон загварлаг. Гэтэл илүү 100 одоо өмсөх те ийм өмнө. За энийг бол мэдээж би бол ингээд цэнхэр өмдтэй ч юм уу. Эсвэл энийг одоо саарал өмдтэй ч юм уу. Янз янзаар өмсөх боломжтой. Сүүлийн үед миний хамгийн дуртай хослуудын нэг бол одоо энэ хослол байгаа. Цэнхэр дээр айгуу гоё юм оранж судалтай. Тэгээ би бол яг энийг
нэг бол одоо энэ зангиатайгаа эсвэл би нэг энэ зангиатайгаа ч юм уу ингээд судалтай нь хийгийг хослуулах байдлаар сонгодог. Бас яг хөө загварын салбарт ажиллаж байгаа хүн гэдэг утгаараа аль болох нэх одоо цулгуу цамцнуудаас жоохон зайлсхийхийг хичээдэг. Гэхдээ мэдээж одоо бизнес хийж байгаа хүн бизнесээ уулзтууд ордог болохоор одоо нэг 3-4 ээлжний цагаан цамц. За мэдээж цэнхэр хэд хэдэн тооны цамц. Гэхдээ би илүүтэйгээр одоо юм шотой, судалтай цамцнуудыг илүү их сонирх. За ийшээгээ миний аксессуарны хэсгүүд байгаа. За ер нь бол нэх одоо бүс бол хэрэглэдэг. Миний бүснүүд бол дийлэнхтэй дандаа нөгөө джинс даван өмдөн зориулсан бүснүүдэд илүү бэлэн бүтээгдэхүүн зориулсан. Яагаад гэхээр би яг Италийн хүнээс асууж ирсэн. Та ингээд бүс зүүдэх юм уу гэдгсэн чинь үгүй яах гэж би бүс зүүх юм бэ? Би яг өөртөө зориулж хослоо хийлгэж авсан чинь энэ яг надад зөв таарах ёстой шүү дээ. Бүс гэдэг бол миний одоо томцсон өмдийг л одоо барих зорилготой шүү дээ гэж тэгжээс. Тэгэхээр би тийм хослын бүс бол ерөөс огт хэрэглэдэггүй. Үнэртэй усанд бол яг жоохон дуртай. Тэгтээ бас яг өөрийнхөө одоо илэрхийлэх үнэрээ бас харахаа олж чадаагүй байгаа боловч гэж би бас боддог. Тэгэхээр энэ тэн жоохтой айгүйх янз янзын уснуудыг хэрэглэх дуртай. За мэдээж сүүлийн жилүүд дээр үед бол жоохон Tom Ford-ийн ийм уснуудыг сонирхож байсан. Тэнгүүтээ тэрний дараа би Creed гэдэг ийм одоо брендийн усыг жоохон сонирхож ирсэн. Одоо бол илүү одоо нөгөө үнэртэй усны Isaiah гэдэг юм одоо үнэртэй усны ийм tailor made одоо жижигхэн зах зээл рүү чиглэсэн бүтээгдэхүүнүүд ч гэдэг юм иймэрхүү бас нэх олон хүмүүсийн мэдхгүй юм сонирхолтой үнэртэй уснуудыг одоо хэрэгжилж одоо хэвшиж байгаа. Энэ бол миний одоо хамгийн сүүлд авсан одоо хайртай уснуудын маань нэг ийм айгуу гоё юм ус юм бэлээ. Perfume as an art гэдэг одоо тий. Үнэртэй ус бол урлаг юм а гэсэн юм гоё үнэртэй ус байна. За занганы хувьд бол бас ерөнхийдөө би хослол за ер нь дам пижак хөмсчөө тохиолдолд бол заавал зангаа зүүдэг, бүр заавалшгүй зангаа зүүдэг. Хизээж би цамцныхаа захыг одоо юм сул байлгаж авч бараж чаддгүй болтлоо бүр ингээд дасцсан юм билээ. Тийм. Яг миний хувьд нөө загварын салбарт өөрөө ажиллаж байгаа одоо өөрийнхөө дэлгүүрээс ч хувцалж байгаа гэдэг утгаараа одоо харьцангуй бусад хүмүүстэй харьцуулахад бол гайгүй. Яг би шантарсан үед болохоор ерөнхийдөө айгүй хүнтэй ярилцах айгүй дуртай. Баг багасаа хүмүүжил маань тийм юм шиг байна. Тэгээ баг багтаа л мэдээж ээж автайгаа илүү их ярилцаж тэд нар надад тийм өгч одоо уран зориг авдаг гэсэн. Одоо л мэдээж гэр бүлийнхээ технэртэйгээ ярилцаж ихнэр маань намайг ерөнхийдөө бүх л зүйл дээр дэмждэг. Тэгэл уран зориг авдаг. Яг энэ асуултанд хариулахад нэг тухайн үе үеэсээ шалтгаалах хэрэгтэй. 2 жилийн өмнө асуусан бол эсвэл 5 жилийн дараа асуух ч юм уу тий. Яг одоо бол би яг айгу дотныхоо найзуудтай монголчууд бид нэр ийм хувийн компаниуд гэдэг юм илүү тийм физикийн лаборатори одоо ийм технологи физик одоо ийм сансар огторгуйч гэдэг юм илүү одоо ирээдүйн хаашаа чиглэлээр блокчейн гэдэг юм тиймэрхүү зүйл зориулсан тийм лабораториудыг Монголд бий болгож тэнд одоо сурагч оюутнууд цаашлаад одоо эрдэм шинжилгээний ажилчид очиж одоо судалгаа шинжилгээ хийж тэрийг дэлхийн том нээлтүүдийг хийж одоо Монгол улсынхаа нэр хүндийг гаргаасаа гэж айгүйх ярьсан. Тэгээд магадгүй мөнгө орж ирвэл тийм юм руу хөрөнгө оруулалт хийх баха. За яг энэ бол одоо хамгийн чухал асуудал айгүй бас хүндрэлтэй бас айгүй шийдэх ёстой асуудлуудын нэг байдаг. Манай компанид бол хамгийн чухал асуудлуудын нэг тэр ч утгаараа бид нэр яг энэ жилээс бас арай нэг олон ажилтнтай болоо бид нар яг өөрийн гэсэн хүний нөөцийн ажилтнтай болсон. За тэгээд бид нэр ерөнхийдөө аль болох энэ хүний нөөцийн ажилтнаараа дамжуулаад өөрсдөө тэгээд бас гадны сурагч багш нарыг одоо борлуулалтын үйлчилгээний багш нарыг ер нь аль болох 7 хоног болгоо ажилчдаа сургалт оруулахыг хичээж байгаа. За дээрэс нь энэ орсон сургалтынхаа дараа бид нэр сар болгоны KPI дээр ажилтнаас шалгалт авч одоо тэрийг нь баталгаажуулдаг. Нөгөө талдаа манай яг гэр бүлийн хүмүүс маань өөрөө сервис маркетингаар одоо мастер гадаадын улсад төгсөж ирсэн байдаг болохоор одоо энэ чиглэл рүү манай байгууллагт айгүй их одоо санал бодлоо илэрхийлж одоо дэмжиж тусалж зааж сургаж ингэж одоо манай үйлчлэгээний чанарыг сайжруулах. Би нэг коронавигоос өмнө оны яг төгсөлд бол арай нэг өөр төсөл рүү анхаарлаа хандуулсан байсан. Тэгсэн чинь
одоо дэлхийн нийтээр одоо сар тахал гараад одоо дэлхийн эдийн засаг цаашлаад Монголын эдийн засаг одоо тээвэрлж айгүй олон зүйл өртөж байгаа болохоор эргээгээд шин төсөөлөхөөс илүүтэйгээр одоо энэ байгаа дэлгүүрүүдээр анхаарч ажиллах хичээлж байгаа. Тэр тусмаа хамгийн сүүлд нэгс одоо AAM Concept Store гэдэг дэлхийн алдартай 5 брендийг аль биесээр оруулж ирсэн. Одоо Gucci, Balenciaga, Christian Dior, Celine, Yves Saint Laurent гэсэн. Тэгэхээр би юу гэж харж байна вэ гэхээр магадгүй манай энэ дэлгүүр одоо энэ брэндүүдийг Монголд байснаар бид нэр тодорхой хэмжээнд Монгол улсын тансаг зэрэглэлийн зах зээлийг гадаадын улс орнууд гадаадын брэндүүдэд илэрхийлэх юм болов уу гэж хардаг. Тэгэхээр бидний сайн ажиллах цаашлаад одоо биднэрт дэмжлэг үзүүлэх энэ одоо үйлчлүүлэгч нарын маань дэмжлэг. Тэгээ манай байгууллагын зүгээс сайн ажиллах бол яалтчгүй Монголын одоо тансаг зэрэглэлийн зах зээлийг гадаадын компани, гадаадын брэндүүдэд илэрхийлнэ гэж би ойлгоо. Тэгээ энэ дээр айгүй сайн хичээж ажиллах хэрэгтэй юм байна. Тэгээ энэ маань их амжилттай сайн явах юм бол өөр гой брэндүүд Монголд орж ирэх, гадаадын брэндүүд бас Монгол тансаг зэрэглэлийн зах зээлийг илүү өөр нүдээр харах. Заавал миний харж байгаагаар бол бид нэр зах зээл маань хангалттай хэмжээнд гайгүй байгаа юм болов уу гэж би бас боддог. Дийлэн хөгжүүлэгч нараа гадаад руу явчихдаг. Яг Монголоос худалдаа авалт хийдэг болохоор одоо Монголоос худалдаа авалт хийгээд тэгэхээр яг жинхэнэ бодит судалгаанууд эдрийг хийгдээд тэд нар нь одоо энэ одоо манайх чи LVMH, Kering гэсэн одоо загварын салбар яг топ 1 2-т хамгийн том 2 групптэй хамтарч ажилладаг болохоор тэр брэндүүдийн чинь доор маш олон өөр охин компани, охин брэндүүд байдаг. Тэгэхээр бидний тэр сайн ажиллах тэр ирээдүйн Монголын одоо загварын салбарын хөгжил одоо тансаг зэрэглэлийн загварын салбарыг гадаадд илэрхийлэх юм болов гэж бодоод одоо энэ тал руугаа л одоо хамаг хүчөөгөө ажиллаж байгаа. За надад танаас асуулттай асуулт байна. Та тэгээд өөрөө шууд цогцолтой гэж хэлжээрэй. За, шивээс үү персон уу? Шивээс. Өнөө загвар уу? Загвар. Сонгодог урлаг уу, орчин үеийн урлаг уу? Сонгодог. Анд явах уу, загасчлах уу? Загасчлах. Тэгэл алийг үзэж байгаагүй. Зөв хүмүүсээ сонсоход одоо загасчлах бол айгүй стресс тайлдаг гэж сонссон. За, Xbox уу, PS уу? PS. Гадаад гоо үзэсгэлэн үү, дотоод гоо үзэсгэлэн үү? Дотоод гоо үзэсгэлэн. Lamborghini уу, Mustang уу? Ferrari. Lamborghini. За, хоолгүй байх уу, унтахгүй байх юм? Аль нь юу хэцүү? Аль нь хэцүү вэ те? Унтахгүй байх нь хэцүү баха. Би ер нь нэг хоол айгу сони идэх юм шиг. Өглөө босоо хоол идэхгүй. Өдөр юм идэхгүй. Өдөр юм идчихээр нойр хүрээд ажиллаж. Тэгэл орой урж ирээл нэг хүссэн сайд л өсч. Тэгэхээр би л гайг өсч чадах. За, хөгжим үү подкаст уу? Подкаст. Сайхан шүдөө сайхан өсөө. Сайхан шүд. Дуулах уу, бүжиглэх үү? Аль нь байхгүй. Байхгүй шүү дээ. Дуулах бах та. Виски юу, коньяк уу? Виски. Царайлаг намхан байх уу, өндөр цараймт байх уу? Царайлаг намхан бай. Gucci юу вэ? Gucci. Дизайн. Сайхан машин уу, сайхан интерьер үү? Сайхан интерьер юм болоо. За, айгуугах уу, хувцас угаах уу? Айгуугахын сонгохаа. Хувцаа нөгөө нэгдүгээрт нь яг миний өмсдөг хувцас бол ерөөсөө угаадаг хувцасууд бол байдаг. Дандаа хийн чиглэлтэй төгчтэй. Тэгэхээр өөрөө угаана гэл айгуу хэцүү. Тэгэхээр одоо ихтэй туслах хай дайт угаад угаачдаг шүү дээ. За, нарны тос уу, нарны шил үү? Нарны тос. Шил ерөөсөө зөгтөггүй. Тэг яг урчиг дээр ингээд хөдөө яваад амар борлоо. Нарны тосооч төрхийгүй өөрөө бас. Сэлж байхгүй, тосч байхгүй явцсан бэл. Тэ нар. Тэгтээ нар. За, шүхрээр өсрөх үү, банжи жамп уу? Эхлээд банжи жампing хийж үзэх бах та. Тэг чадвал шүхрээр өсрөн. Заваар аялах уу, онгоцоор аялах уу? Яг урт удаа хугацаанд ингээд. Урт удаа хугацаанд круз аялал. Тий. Онгоцоор аялчихё. За, фэшн дизайн уу, интерьер дизайнер уу? Одоо мэрэгчлэл талаасан. Би бол илүү интерьер дизайнд нэлээд сонирхолтой хаа. Фэшн дизайн гэсэн. За, мөнгийг хадгалах. Би бол яг нөгөө
эндээ жоохон тайлбарч. Би ч яг мэрэгжлийн дизайнер хүн бол биш шүү дээ. Зүгээр маркетингийн чиглэлээр төгссөн бохгүй. Тэгэхээр зүгээр нэг хүн энэ хувцас гоё харагдаж байна, муу харагдаж байна гэдэг айгүй хэлж чаддсан болов гэж өөрөө бодлоо. Гэхдээ илүү би бол яг сонирхол гэх юм бол гоё интерест нь илүү төвшин. За мөнгөө та хадгалах уу зарцуулах уу? Зарцуулчихдаг хаа. Энэ хадгалахаас илүү зарцуулах. Яг хоо нөгөө хадгалахыг хүсдэг. Гэхдээ хов хүнд нь жоохон зарцуулчаад байдаг талтай. Яг гоё юмд дуртай юм болов би өөрөө. За танд маш их баярлалаа. Бидний сонирхолтой асуултанд те бас сонирхолтой байдлаар хариулж манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад ингээд гэрээ боцны шүгэгээ бид нарт танилцуулсан маш их баярлалаа. За баярлалаа. Та бүгдээ маш ажилд амжилт хүсье. За маш баярлалаа. За бид нар тань бэлтгэж ирсэн байгаа. Манай Pedro брендийн хамгийн сүүлийн загварууд байгаа. Та сая нөгөө нэг манай дуртай миний дуртай хувцас гэдэг яг Исаягийн мөнгөтэй цэнхрэнгийн хувцас танилцуулж ирсэн. Яг тэрнтэй чи ижилхэн батлаас бид нар сонгосон байгаа. Би үзүүлсэн нэстэй тийм. Би та гаргаад хараад. Вау, юм гоё. Юусоо байдгүй. Бүтээгдэхүүн байна. Манай Исая дээр ч байдгүй бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энийг бол хэрэглэх юм байна. Яа. Таныг бас яг нөгөө би ерөнхийдөө тийм өшөж үзээрэй. хостол дээр гэхдээ би айгүй кет өмстэй өөрөө тийм. Тэгээд яг энэ цэнхэр өнгийнхөө өмгнүүд дээр түрүүний бараг хостол дээр өмсөх юм шүү. Ягаан тийм судалтай зарим тийм байна тийм. Тэгээд зуны нөхцөлд бол би ер нь бол айгүй кетийг хостолтойгоо өмсдөг. Пүүзийг ч юм кетийг. Тэгэхээр удаан ажиллах хаа. За таныг баярлалаа. Баярлалаа. Манай Pedro брендийг бас шат үзээрэй. Тэгж яах вэ? Баяртай. Баяртай.